Өнөөдөр баш идсэн юм идсэн юм идээгүй. Идээгүй. Яг манай би ясахгүй гээд шоколад дээр зүнэг шөөсөн шоколад маань яцмасан. Юу юм бэ? Шоколад маань ингээд хөлдсөн. Тэгээ тэгэхээр яах юм бэ гэж бодсон чинь сүү орсон дайсан болохоор шүүгээ дээшээ хийгээд ёо тэгээд юу харсан шүү. За тэгээд жоохон фейлсэн гэсэн. Тэгээд жоохон фейлсэн байсан. Тэгээд сүүн нэмээд одоо яаж юм? Одоо би танаас харна. Тан за иймэрхүү л болсон.